Камелогиаи нөхө насос хатгасны. Гачатэни мегалинум ясын. Уу жоорт 39 гэнэ огт байчаар но. Амар чиштэ жүрка бас кич хэлчээн чипабаа жоо. Эс гойнэн мекчэм цахс. Шадачэ. Цахчэ шад. Ах бүри. Герин хамар герин гэсэ хамэ. Нэ басайны цахсуу махав. Бане. Мадын ус нэрбатар ба танасуу жо махав жүрү базай огт агордын. Сиорна гап бүри. Берчэни яв цайдах бүр дарсын. Хара шалы бонг. Гэгэ сомор гэгэс күчүн. Ха бум.